За сайн байцгаана уу? Волейбол спортын тамирчин Хангал байна. Ella quiere. Ella quiere. Орон дулаан цаг эхэлсэнтэй холбоотой хүүхэд охчууд маань дугуй унах нь бас ихссэн байна. Тэгээд бас нөгөөтгөр ажилдаа явж байгаа ах эгч нар залуучууд маань дугуй унах нь бас ихссэн байна. Тэгээд үүнтэй холбогдуулан та бүхэндээ нэг зөвлөгөө өгье. Араас 14 насны хүүхдүүд маань явган үний зам болон ундаг дугуйн тэмдэглэгдсэн зам тэмдэглэгээр явна. Мөн 14-өөс дээш насны хүмүүс маань ундаг дугуйн зам болон ундаг дугуйн зам байхгүй бол замын баруун гар талаар шахаж явах тийм журамтай байдаг юм байна. Тиймээс та бүхэн ундаг дугуйгаар зогсохдоо хамгаалтын малгайгаа өмсөж, өөрийн болон бусдын аюулгүй байдлыг хангаж замын хөдөлгөөнд оролцохыг Тээврийн прокурорын газар болон миний зүгээс уриалж байна.